За, сайн байцгаана уу. За, энэ жилийн номын хаврын баяр нь 37 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За, энэ номын баяраараа манай хүүхдийн номын сан маань номын хандивын аяыг одоо өрнүүлсэн байгаа. За, тэгээд нийт хандивын аянд оролцсон зохиолчдод маш их баярлалаа. За, бас уншиж дуусгасан номоо хандивласан иргэддээ маш их баярлалаа. Тэгээ нийтдээ 100 төрлийн номыг бид хэд одоо хандивын аянд авсан байгаа. Одоо тэгээд номоо танилцуулъя авах тий. За, хамгийн гол онцолж байгаа ном маань болохоор Барел ном байгаа. За, зохиолч Батнайрамдал маань өөрийн зохиосон хоёр боть номынхоо эхний ботийн одоо Барел номыг өгсөн байгаа. Энэ Барел нь болохоор долоон ботьтой бас. За, ингээд долоон бот нь ингээд хойгоор байгаа. За, тэгээд манай хүүхдийн номын сангаар үйлчлүүлж байгаа харааны бэрхшээлтэй хүүхдүүдэд одоо уншуулах сан хөмрөг маань одоо нэгээр нэмэгдсэнд одоо маш их баяртай байгаа. За, тэгээд бусад зохиолч нартаа бас маш их баярлалаа. Бас нөгөө манай хүүхдүүдийн онцлон уншдаг маш гоё гоё зохиолууд, за, хүүхдүүдийн унших дуртай номнууд одоо ирсэн байгаа. За, тэгээд номын хандиваа өгсөн зохиолчдоо болон за номоо уншиж дууссан цэвэрхэн хэрэгсэн манай номын санд номоо уншиж дууссан номоо хандивласан зохиол хүүхдүүд залуучууддаа одоо маш их баярлалаа. Дараа дараагийн номын баяраар бас улам олон номыг одоо хандивлаарай гэж хүсье. Тэгээд та бүхэндээ уран бүтээлийн амжилт хүсье. Баярлалаа.